Энд эсвэл хэлэх бодлогын цааталт бол хотын зүгээс зам их тавих, хотын зүгээс цэцэрлэг сургуулийнхаа одоо хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх юм бол тэр хөрөнгө оруулалт нэмэгдсэн хэмжээгээр ажлын байр нэмэгдчихийдэг. Өгүүдээ одоо нэг талд нь хасагдчих, ажлын байр хасагдчихсэн ч гэсэн нэг талд нь энд хөрөнгө оруулалт хийгээд явахлаар нөгөө талаараа ажил хийж байгаа хүний тоо нэмэгдчихийдэг учраас бид хотын зүгээс энэ бодлогыг одоо барьж ажиллаж байгаа маа.